Улсын хурлын гишүүн аж ахуйгаас 2022 оны 12 дугаар сарын 30-ны өдөр Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 18-ны өдөр тус тус өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан зөвлөгийг тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2023 оны 6-р сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн болно. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 6-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 42-р зүйл заасан журмын дагуу хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн Гамбат эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-23 заасныг баримтлан нэг санал хураалт явуулсан бөгөөд уралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дэмжсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусхан төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистрадад бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан байгаа болно. Улсын хурлын эрх мэшүүдээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан зэрэглэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгэсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан зэрэглэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар хууль зүйн байнгын хороо танилцуулах зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За